За номын 7 дугаар бүлгийн 1-р жишээ бодлого. За 7 дугаар бүлэг бол эргэлдэх тойр хөдөлгөөнтэй холбоотой бодлогоо. За ингээд нисдэг тэргний синс тодорхой хурдтайгаар эргэнэ гэж өгсөн байна. За эргэж байгаа хурд маань болохоор за өнцөг хурдыг омега үсгээр тэмдэглэдэг. 320-ыг үржүүлдэг нь аргын 2 зэрэг эргэлт минут гэсэн нэгжээр өгсөн байна. За тэгэхээр энэ өгөгдсөн нэгжийг радиан секунд нэгжээр илэрхийлээ гэж байна. За тэгэхээр нэг эргэлт гэдэг бол бүтэн тойрох буюу өнцгийг илэрхийлж байгаа нэгж гэж ойлгож болно. Нэг эргэлт гэдэг бол бүтэн тойрж ирэх буюу 360 градус нөгөө талаасаа 2π радиан гэж тодорхойлно. За тэгвэл энэ нэг эргэлт маань 2π-тэй радиантай тэнцүү байдığım бол омега гэдэг маань 320-ыг үржүүлдэг нь 22 зэрэгт эргэлт гэдгийн оронд 2π радиан багна минут гэж гарах нь. За хэдвэл минута мөн секунд руу шилжүүлээ. За 2π радиан ер нь бол радиан гэдэг маань тоо тэгэхээр 2π гэж тавьчих нь жүрж үзвэл 2π радиан гэж бичсэн ч болно. За 1 минут гэдэг бол 60 секунд. За ингээд тооны машиндад бодвол за тоо өгдлүүд маань бүгд 3 дахь торонтоо өгөгдсөн байгаа. За ингээд тооны машиндар бодглохлоор 3 дахь торонтоогоор хариу маань 3.5 радиан секунд гэсэн утгаар гарч байна. За энэ бол нисдэг тэргний синсний эргэж байгаа хурдыг радиан секунд гэсэн нэгжээр илэрхийлсэн нь. За ингээд бодлогын А хэсэг болчихж байгаа бол бодлогын Б хэсэгт маань тодорхой хугацааны дотор синсний үзүүрийн цэг ямар урттай ном зурсан байх вэ гэдгийг асууж байна. За тэгээд синсний маань радиусыг за жижигээр үсгээр тэмдэглэе. 2 м гэж өгөгдсөн байна. За түүнээс гадна хугацааны интервал өгөгдсөн. За хугацааны интервал нь болохоор 3 өрчгөн арын 2 цаг секунд гэж өгөгдсөн байна. За тэгэхээр бид нэгэнт өнцөг хурдаа тодорхойлчихсан учраас яг энэ харгалзах интервалд синснийхаа эргэсэн үнцгийг яг тодорхойлж болно. За өнцгийг тодорхойлох юм бол өнцөг хурдын үржүүлдэг нь хугацаа. За өнцөг хурд маань 33.5 радиан секунд гэсэнийг санаж байгаа. За хугацаага секунд гэдэг нэштэйгээрээ суулгаад үржүүлэхвэл 3 дахь торонтойгоор тоогоо. За ер нь бол радиан хэдэн градусаар эргэсэн бэ гэдгийг ер нь бол асуугаагүй. Гэхдээ 3 дахь торонтойгоор эргэсэн үнцгийнхоо тоон хутгийг бичвэл за 1.1 үржүүлдэг нь 10^4 зэрэгт радиан гэж тодорхойлохоор байна. За тэгвэл ингээд яг ийм одоо 300 секундын дотор яг тодорхой өнцөг урттайгаар эргэсэнгүй ямар өнцгөр эргэсэн байх вэ гэдгийг тодорхойллоо. За тэгвэл энэ өнцөг болон номын уртын хоёрын хоорондын хамаарал байгаа. За тэр хамаарлын үг хэлэр зэрэг ер нь бол өнцөг гэдэг зүйл номын уртыг радиус тарцуулсныг илэрхийлдэг. Тэгэхээр бид нар эндээс тойрч ирсэн номын урт гэдэг дельта S гэдэг хэмжигт үнийг олоход тойргийнхан радиусыг харгалзах одоо номынхаа өнцгөр үржүүлснээр номын маань урт гарч ирнэ. За ингээд тоонтгуудаа орлуулах юм бол радиусыг 2 м гэж үтсэн байгаа. Эргэсэн өнцөг маань за өмнөх тасгалд болсон байгаа. Өмнөх хэсэгт болсон байгаа. За радиан гэдэг нэгжтэй. За тэгээ радиан гэдэг нэгжээр одоо метрийг үржүүлэл метр гэсэн нэгжтэй хэмжигт хүн гарна. Өөрөлдөөл энэ номын маань урт гарч ирнэ. За номынхаа уртыг 3 дахь торонтойгоор үржүүл 202-ийг үржүүлдэг нь 10^4 зэрэгт метр гэсэн утгатай гарч ирж байна. За энэ бол одоо тэр өгөгдөлт бодлого дээр өгөгдсөн байгаа. 300 секундын дотор за өгсөн байгаа тийм 320
эргэлт минут буюу 33 радиан секунд гэсэн үнцгүүртэй эргэх үед ямар үнцг ямар үнцгээр эргэсэн байх нь болоод тэгэд одоо нисдэг тэрэгний үзүүрийн цэг бол ямар ном зурсан байх вэ гэдгийг илэрхийлж байгаа. Өөрөөр хэлбэл за нисдэг тэрэгний маань сенс байлаа гэж бодоход энэ сенс за цагийн зүүн эсрэг эргэсэн гэвэл энэ сенсний маань үзүүрийн цэг нь за ер нь бол олон давтагдж тойрох бах. Тэгтээ энэ тойрох давтаж тойрох тойрохдоо нийт хичнээн метр ном зурсан бэ гэдгийг илэрхийлж байгаа юм шиг тоо. Энэ дельта сиг бид нар сайн тодорхойллоо. За тэгээд бодлогын C хэсгийг хэлээ бодъё. За бодлогын C хэсэгт маань тодорхой хугацааны интервал өгөгдчээ. За энэ тодорхой хугацааны интервалд нийт эргэсэн үнцгийн маань хэмжээ өгөгдсөн байгаа. За тэгэхээр за өгдлөө эргээд санъя. За тэгэхээр тодорхой хугацаа өгдсөн байна. За хугацаа за би Т гэсгээр тэмдэглэчихэ. Т буюу 3.360 секундын хугацаанд нисдэг тэрэгний маань сенс нийт 26 удаа эргэсэн гэж байгаа юм байна. За нэг эргэлт гэдэг бол цаана яг уу 360 градус буюу 2π радиан өнцгөр эргэснийг илэрхийлж байгаа гэсэн үг. Тэгэхээр биднэрт юу өгсөн байна вэ гэхээр зэрэг эргэсэн үнцэг маань мэдэгдэж байна гэсэн үг. Эргэсэн үнцэг маань 26 удаа бүтэн тоорсон буюу 2π үржүүлдэг нь 26 радиан гэсэн үг. За ийм үнцгөр эргэсэн. Гэхдээ энэ үнцгөр эргэсэн хугацаа маань 3.6 секунд гэж байгаа бол энэ үеийн дундаж үнцэг үртэй өрлөхлөөр эргэсэн үнцгөө тухайн эргэсэн үнцгийг тухайн үнцгөр эргэх үеийн хугацаанд харьцуулсан нь харьцуулж болно. За ингээд 26 2π радианыг хуваах нь 360 секунд гэсэн үг. За ингээд энүүгээр нь орлуулах юм бол за тоо утга маань 52 үржүүлэх нь за радианы 314 шинэ π-гээ 300 радиан гэдэг 3 дахь тоонтой тоогоор тогтмолоор ойролцоолъё. Ойролцоолоод орлуулъя. Ингээд тоогтхыг нь бодлогын өгдөл харгалзах 3 дахь тоорнтойгоор бичвэл 3 дахь тоорнтой биш бодлогын өгдөл харгалзах 2 дахь тоорнтойгоор бичнэ. Тэрний ямар 2 дахь тоорнтой хаана 2 дахь тоорнтой тоогоор авчирч байх хэрэгцээ бидний өгдөл n удаа тоорч өгсөн гээд 26 гэдэг тоо бол яг 2 дахь тоогоор өгөгдсөн байгаа. Тэгэхээр энэ 26 гэдэг тоо маань дундаж өнцөг үрдийг болоход тодорч шаардаж дундаж өнцгийг үрдийг тодорхойлох тооцоолд орж байгаа учраас эцсийн хариугаа бид нэр аль баг утга дорнтойгоор нь буюу 2 утга дорнтойгоор хариугаа өчлөөр 45 градиан секунд гэж авах нэ. За энэ бодлогын си хэсэг бол сэтгэлдэрийн өнцөг хурд бол өөрчлөгдсөн, өөрчлөгдөхтөө ер нь бол хувьсаж өөрчлөгдсөн. Гэтэ бид нэр энэ хэсгийн дундаж өнцөг хурдыг ол гэсэн учраас нийт эргэсэн өнцгөө эргэсэн хугацаанд харьцуулж яах вэ? Оллоо ингээд 45 градиан секунд гэсэн дундаж хурдаар эргэсэн байна гэж тодорхойлж байна.